Би бүр ерөөсөө ойлгохгүй. Хөөе. Би энд ингэж ийш байгаа ингэ сурч. Би чамтай ойрхон сурч. Хөөе. Ингээд шүүх хурлын шийдвэр гарсан чинь бүгдээрээ байхгүй болсон. Айтем ингээд ямар ч стори хийхгүй заяа. Тэгснэ одоо ингээд лайв нь ингээд дууссан. Одоо би ингээд хинтээ ярих уу? Хай. Тэгэнгүүтлээ 27 жил авснаа зүгээр ингээд уг нь бол нөгөө сухтуугаараа гэмт хэрэг үйлдэхэр чинь ял нь ингээд хүндэрдэн штэ. Тэгсэн чинь 24 жил болсноо тэгээд байхгүй. Бүр ингээд би яг бодсохгүй сайн ингээд лайв хийж дуусангууд ингээд биш нөгөө нэг юу шүүх хурал ингээд лайваар явж байгаад ингээд паг гэл алга болчихж байгаа штэ. Тэнгүүд ингээд таад ч гэсэн ингээд хурлын шийдвэр сонсчод ингээд одоо хинтээ ярих уу гэж бодож байгаа гэж би бодсон. Тэгснэ. Тэгсэн ядаж ингээд би ийм мэдрэмж тагаа юм чи яг миний ингээд ийлэг үтсэн бүх хүмүүс ингээд бас тийм мэдрэмжтэй байгаа хта гэж бодсон. Хоорондоо бүх тэрэ монголоор яриад эндээ ингээд юм хараад ичи гэж бодлоо. Тэгээд бүр амар сонио. Одоо ингээд байхгүй да. Тэгэл 24 жил. Тэгснэ одоо сая ингээд хурал дээр тэгнэ. Шүүх хурлын шийдвэр гарснаас хойш 15 хоногийн дотор давж заалдаж болно заяа. Тэгэнгүүт сая Бажанов би яагаад 4 жил авч байгаа илээ гэдгсэн чинь 4 жил ингээд танд ялгаанолоо гэсэн чинь окей гэсэн. Тэг Бишимбай бол ямар ч ингээд эсрэг хийх юм алгаа гэсэн. Бишимбай бол угаасаа давж заалдна 15 хоногийн дотор. Бажанов ч гэсэн тийх ах. Тэгээ одоо ингээд 15 хоногийн дотор хариуг давж заалдаж болно. Угаасаа одоо ингээ үргэлжлэн заяа бүр юу вэ? Би уг нь бол ингэж бодсаахгүй юу? Одоо ингээл Америкт ч бүр нөө хууль бусаар нь штэ зэвсэг авч явангууд бүр 700 жил аваад идэг зүтэй. Нөгөө нэг хууль бусаар юу лээ буу авч явсан чинь нөгөө хин чин 69 чин 600 хэдэн жил аваад исэн биз дээ. Тэгэд би бүр ингээл за бас тиймэрхүү байх юм болов гэсэн чи юу вэ? 24 жил за зүгээр хууль бусаар буу авч явангуудлаа 600 жил авч явах чинь. What the heck мэдгүй. Би бүр ингээд шоконд ороод. Одоо угаасаа давж заалдгаар чинь тэгэл яаж хийж байгаа л яг ингээл нэг юм өөрчлөгдөх л ах. Тэгэл ямар нэг аргаар үдсэр л нь шүү дээ. Өмнөх ингээд 10 жил авчаад нэг 2.7 жил суугаа гарцсан гэсэн шүү дээ. Тэгтээ 2.7 жил суусан юм уу? Тэр одоо шүүх хурал муурлынх нь ингээд хугацааны явцрага тэр яг 1 жил шорон суусан гэсэн. Тэгтээ яг ингээд цаасан дээр бол ингээд 2.7 жил гэж тооцогдож байгаа. Тэнгүүд ингээд тэр үед чинь Назарбаев ингээд ерөнхийлөгч нь юу яцсан шүү дээ. Өршөөлийн юу яцсан шүү дээ. Тэгэхээр одоо ингээд тэр Токаев гэдэг одоогийн ерөнхийлөгч гэсэн ерөнхийдөө бол ерөнхийлөгч ямар ч ингээд одоо гэмт хэрэгтэн өршөөх одоо нөгөө эрх мэдэлтэй байдаг хгүй. Тэнгүүд одоо яах юм бүү мэд. Холбоо сүлбэтэй бол тэгэл өршөөл багтгал хэлгүй дээ. Тэгтээ нэрээ 24 жил бүр international news болсон шүү дээ. Тэг чахт ингээ 24 жил гэхээр би бүр ингээ гайхадах юм. Одоо угаасаа ингээ нөгөө нэг тэр нөгөө нэг 99-ийн 5-ын 2 илүү тэрэн дээр шүү дээ тий. Угаасаа 20-с 25 жил гэсэн байгаа юм билий. 20-с 25 жил. Гэхдээ 7 жил ингээ нэмэгдэнгүүт чинь ингээ нийтдээ 27 жил болчихж байгаа байхгүй. Тэнгүүд нь ингээ хасаад 24 болгоцсон цаа. Тэгээд 20-с 25 жил эсвэл бүх насаар хорих хэлсэн. Тэгсэн чинь ингээд яг ингээл 24 жил. Тэгээ 24 жилиг бол яаж хийж байгаа л угаасаа давж заалдна ойлгомжтой. Тэгээ угаасаа цаазын ял гэж байхгүй. Тэгээ одоо Бишимбай бол 44 настай. Тэгэхээр тийм 68 таатай шоронгоос гарна. Арай ч 68 таатай гарах байх уу? Цаа чи нэг 50 хүрээ гарчих л үгүй. Гэтэ би бүр гайхлаа. Үнэхээр ингээд одоо хуулийн дагуу шийдсэн гэж байгаа ч гэсэн уйлсан юм уу гэнэ уйлаагүй. Хүн алсан дээр нь 20 жил өгч байгаа тийм.
Тэгээ бүр хамгийн амар нь ингээд нэг санаандгүй хүн алаагүй ингээд бүр санаатаагаар ингээд хүн алсан. За тэгээд Таны юу гэсэн бэ? за тэгээд Тэ бүр шоконд ороод дуслаад өө. Юу ч болоод. Заригт ярилцлага өгсөн байлээ. Хөрхийн нөгөө хадам ээж охиныг нь заригт тэг юм бэ дүү. Гэтэ яг ингээд миний бодлоор нийтгээ би одоо яг ингээд бүр яг шоконд орчол ээж та ээж гэсэн ингээд үзээд байгааг бодоход ингээд шоконд орчол ээж шиг тий. Гэтэ ингээд үнэхээр харамсалтай юм аа. Яг хуу салтанат лоо гэд салтанатын ингээд хууль батлагдсан Казахстан улсад нь шүү дээ тий. Гэр бүлийн хүчирхийлэл гэдэг нь эрүүгийн хуульд ерөөсөн ямар ч зүйл заалтай байдаггүйсэн заяа. Эрүүгийн хуульд ингээд гэр бүл хүчирхийллийн одоо юу байсан бол хохирогч болсон бол тэр нэг хүчирхийлүүлсэн хүн торгуулаад явдаг гэсэн зөрчлийн үйл гэдэг шиг. Тэгээ одоо бол ингээд хууль өөрчлөгдөд гэр бүлийн хүчирхийлэлд одоо тий хүнд зэргийн гэмтэл учруулсан бол бараг 8 жил авах боломжтой. За хөнгөн зэргийн гэмтэл учруулсан бол 2-5 жил авах боломжтой. Ерөнхийдөө бол хууль бол өөрчлөгдсөн. Сатнатаас болж бол Казахстан улсад тий маш олон гэр бүлийн хүчирхийллийн хохирогч нар ингээд одоо хүчирхийлэгчээ яг ингээд эрүүгийн хуулиар шалгуулах боломжтой болсон байгаа хгүй. Тэгээд хуульд бол өөрчлөлт гарсан ч гэсэн яг салтанатын төлөө бол ингээд яг шүүх ямар ч тийм шийдвэр гаргаагүй юм шиг санагдлаа. Тэгээд ах нь бол ингээд маш их хичээж бараг тий сая дагагчтай болсон шүү дээ ах нь. Тэгээд маш их хичээж ингээд олон улсын анхаарлыг бол ингээд дүүгийнхаа хэрэг дээр үнэхээр ингээд авч чадсан. Гэхдээ яг шүүх хурал нь мэдгүй одоо тий ямар шинэ. Тэгээд таад маань бас ингээд бодороо хэрэг гэр бүлийн хүчирхийллийн ингээ хохирогч болоод нас орчих юм бол тэгээд Монголд ч гэсэн одоо мэдгүй. Эвгүй юм бэ тий. Тий хэрвээ олон улсын анхаарлыг татаагүй байсан бол Бишимбаев баг нэр ялахгүй зур өнгөрөхөөсөн бах уу лайв маягаар явахгүй байсан бол тий. За тэгээд 24 жилийн аваад тэгээд ингээд дуслаа да. Бажанов бол бүр ингээ хэрэгэ хүлээхгүй мөлий. Бажанов бол шууд давж далдах зэрэгтэй. Би яагаад 4 жил авч байгаа лээ гэдгсэн шүү. Тэгээд Бажанов болохоор анхандаа болохоор нь шүү дээ. Гэмт хэргийг мэдсэн ч нөгөө нэг хариуцлага хүлээж цагтаа дуудаагүй гэсэн юугаар шалгагдчихсэн аа. Сүүлдээ нөгөө 432 гээд өөрчлөгдсөн байхгүй юу? Гэмт хэргийг мэдсэн ч нуун дарагдуулах зорилготой байсан гэд. Тэгээд нуун дарагдуулах зорилготой учраас ингээд 4 жил аваад тэгээд бага насны хүүхэдтэй учраас 2 жил болгоод хөнгөлж байгаа юм билээ. Бишимбаевыг болохоор ингээд нөгөө архитан сухтай байсан учраас нөгөө гэмт хэрэг өвлдээд тэгээд нөгөө зүйл залтан жоохон хүндрээд тэгээ хүндрээд ингээд нэмээд ингээд 27 олонгод 24 болгоцсон. Олон нийтэд нээлттэй байх саналыг Бишимбаев гаргасан шалтгаан нугас ойлгохгүй. Бишимбаев хүлээн зөвшөөрсөн ахгүй тгийгээд яагаад гэсэн бэ гэхлээр шүү дээ. Цаа ч угаасаа өөрөө шоу хийх хүсэлтэйсэн. За ингээд арай жоохон тайвширлаа та хэдтэй ирсэн чи. Гэтэ нэр Бишимбаев яагаад ингээд айгу гэхдээ ер нь айгу мундаг ярьдаг хүн. Ингээд нөгөө улс төрийн хүмүүс чинь айгу юм хүнийг одоо ярианд оруулж автуулж чаддаг хүмүүс байгаа хгүй. Тэгээд Бишимбаевын ярианы чадвар бол амар сайн. Яалтчгүй улс төрч хүн. Бид нарт амар юм сонио толгой эргээд confused бүр ингээд гайхаж байгаа санаж амж тэр гэр бүлийнх нь байхгүй болсон бохоо бүр айтимын бүр би бүр сторигсээ хүлээгээд бүр ингээд байн орч үзэлтэж байдгүй шүү. Тэр одоо цаана юу болж байгаа юм болоо бүр амар сонио. Тэгээ өвгөн болоод яг гарч ирэхгүй 24-ийг бол яаж хийж авах вэ? Айтим стори хийсэн байна. За би очиж үзлээ. За баяртай.